тавхны харж байгаадаа баяртай байна. Бурхан ивэг амен. За тэгээд өнөөдөр онлайн байгаа хамт байгаа хүмүүс бурханы амар амгалан тавхнтай хамт байх болтугай. За нэг ийм юм өнөөдөр тавхнтай ярих юм. За бид нар бурханы талаар янз бүрийн мэдлэг хуримтлуулдаг. Энд тэндээс уншин, сонсон, номлоор зөндөө сонсч байгаа тийм ээ. Тэгээ Христэд итгэлийн одоо амьдралын хэв маяг гэх юм ийм бас бид нар айгүйх өөрсөндөө тогтоох гэж хичээдэг. За гэтэл яг нөгөө Есүс Йохан номон дээр тэр Никодим гэж хүнд хандаж хэлэхдээ тэ одоо хүн сүнснээс эс төрвөөс тийм ээ. Сүнснээс эс төрвөөс яг жинхэнэ тэр мөргөлчин бол чадахгүй. Жинхэнэ одоо бурханд таалагдах тийм зүйлийг үлдчихэж байна гэж үзэж болохгүй. Тэ одоо хүн хичнээн шашинлаг байгаа, хүн хичнээн одоо мэдлэгтэй байгаа ямар нэгэн зүйлийг амьдралдаа хэв маяг болголоо ч гэсэн энэ бурханы таалж байгаа зүйл яг мөн үү? Үнэхээр бурханы хүслийн дагуу амьдарч байгаа нь мөн үү? Тэ бурхантай ойр болж байгаа нь тэр мөн үү гэж энэ талаар бас тэр хүнд ойлгуулах гэж хичээдэг. Тэгээд мөн бас яг Йохан номны 4-р бүлэг дээр харвал нэгэн эмэгтэйд хэлж байгаа тийм ээ. Ууланд ч, Иерусалимд ч хаач ер нь бол хаасайгүй тийм ээ. Хаа байгаа газар та сэтгэлээсээ тийм сүнсээр болон үнэнээр мөргөн тэр нь яг эзэн тоодог мөргөл гэж хэлсэн баг. Эзэн таалдаг мөргөл гэж хэлж байгаа. За тэгвэл Еврей номын 13-р бүлэг Еврей номыг бичигч бас юу гэж хэлсэн байдаг теэр эзэнд итгэл байхгүйгээр таалагдана гэж байхгүй юма гэж хэлсэн. Тэ мэ? Итгэл байхгүйгээр бурхан таалагдана гэж аах. Тэгвэл бидний одоо өдөр тутмын амьдралд итгэл гэж зүйл бидний бурхан руу ойртуулж яддаг ганц зүйл байдаг гэж бид ойлгох хэрэгтэй болно. За тэгээд би энэний өмнөхөн тавханд би бас хуваалцчихсан. Одоо еврейгэр бол одоо Есүс Христийг одоо 2000 жилийн өмнө нэлэхэд еврей одоо Израиль амьдарч байх тэр үед үйлчлэлээ хийж байх тэр үед олон шашны бүлгийн хүмүүс байсан. Энд тэнд янз бүрийн одоо үжил сурталыг тээж байгаа номлодог тийм хүмүүс өндөө байсан. Тэгээ ялангуяа фарисей, садукей гэж тийм хоёр бүлгийн хүмүүс бол маш их одоо Есүсийг эсэргүүцчихсэн ба. Гэхдээ Есүс хүмүүст юу гэж хэлжсэн гэхээр та нар одоо өөрийнхөө дагалдагч нар та нарын зүгт байдал чинь энэ фарисеучуудынхаас илүү гарахгүй юм бол намайг та нар дагадаг гэдэг чинь миний дагалдагч гэдгийг чинь хүмүүс танихгүй шүү дээ гэсэн баг. Тэгэхээр тэр фарисеучуудын зүгт байдал гэж юуны тухай ярьсан? Есүс яг үүндээ бас тэдний та нар бүхлээрээ зөв амьдарч байгаа хүмүүс шүү гэж магтаагүй ч гэсэн тэдний бас нэг тийм одоо шашинлаг байдал хэдий байгаач тэдний үүндэ зориулж байгаа цааг үүндэ зориулж байгаа бас нэг юм сэтгэл хандлага зэргийг нь Иесус бас үгүйсгээгүү байгаа байхгүй юу. Тэгэхээр хүний амьдралд бид нар итгэлээ бас харуулахын тулд амьдрах ёстой гэдгийг хэлж байгаа. Итгэлээ бид нар Христэд итгэгч нар гэдгийг харуулахын тулд бид нар бас өдөр тутмын амьдралдаа үүнийг харуулахын тулд явах ёстой юм байна гэсэн утгаар Иесус хэлж байгаа. За тэгээ Библиэлд бас олон газар зөндөө хэлдэг. За жишээ нь Христийг өмс гэдгийг үгж ойлгож байгаа. За бид нар одоо нэг алим нэг олон өөр хүмүүсийн дунд орлоо гэж бодоход бидний хувьд тэдний дунд ингээд ялгагдах хэрэгтэй боллоо гэж. За энэрлч холгоныхан хамтдаа ялгарцгаая. За тэнгууд хэдүүлээ манай нөгөө Чукагийн одоо загварчилсан тэр подолкигаар бүгдээ одоо ижилсэй гэж одоо л да тийм ээ. За ингээд чи бид нар чи ижилхэн хувц өмсөж байгаа учраас эдгээр нэг бүлэг хүмүүс байна гэж харагданаа да тийм ээ. Тэгвэл энэ утгаар нь Христийг өмс гэдэг нь та нар Христийг хинч одоо гаднаас нь харсан загалмаатай хувц одоо загалмаатай юм одоо зүйл зүйсэн загалмаатай тэмдэгтэй одоо хувц өмссөн байлаа гэд аль хүн бас янз бүрийн байдлаар амьдраад явахыг тэр хүү энэ дэлхий дээр тийм ээ. Тэгэхээр энэ зөвхөн гадны өмсөж байгаа төрхөөрөө биш харин бидний зан чанар бидний яг үнээр алив зүйлд хандж байгаа хандлага тэгээ гаргаж байгаа үр жимсээрээ бид нар яг Христ энд байна шүү гэдэг нь харагдах хүртэл амьдрах тухай ярьж байгаа нь л гэсэн үг. За Финик пастрын номлос сонсчихсан чинь тийм үг хэлсэн байгаа. Сайн нөгөө ээжүүдийн тэг өдөр ээжийн өдрийн одоо тийм номлол байсан. Тэгсэн чинь юу гэж хэлсэн гэхдээ тэр хүн ингэсэн байна. Галтгоонд ороод ээжтэй хэлж боломгүй тийм үгнүүд би хэлдэг байсан гэж байгаа байхгүй. Яг орж өнгөдөө хөргөч онгоолгоод галтгоондоо би ямар ч хоол олдгүй гинэ тэр ерөөсөө. Энд дөрөөсөө идэх юм нэг ч алгаал гэж хэлдэг гэж байгаа байхгүй.
Тэгээд тэр маань ээжиг маань айгаа олоодаа ингээд бас гомдоосон ч юм уу байж болно. Харин ээжүүд орж ирэхээр галтгооноос юу олдог вэ гэхээр дандаа хоолнд орох нэг орц материалуудыг олдог гэж байгаа байхгүй. Тэгээд нэг оролцоогоор нэг 2 цагийн дараа ингээд ямар ч ресторанаас үнэртдэггүй тийм ээ үнэртэж чадахгүй тийм сайхан үнэр үнэртдэг гэж аа. Тэгээ хоолоо идээр ихт нь очиод яг галтгоонд хоолт олцсон байдаг. За энэ гайхамшигыг ээжүүд хийд юма гэсэн. Тэгээ түүнтэйгээ холбоо тэрхүү юу гэж хэлсэн гэхээр бид нар амьдрал дээр дандаа бэлэн хоол хардаг гэж байгаа байхгүй. Бэлэн болцсон хоол бурхнаас хайдаг. Тэ? Тэгэл хаа байна таны нөгөө ивэн юрөн гэсэн чинь та. Нөгөө бид нар нүдэндээ дандаа ингээд юу хараад байна гэхээр жигэнцэн бууз тэ. Тэ шарцсан банш. Тэгээ нэх гой ингээд цуувэн одоо хорхог одоо юу юм те нэг идэ будаа засцсан ширээ бид нар дандаа хүлээд гэж байгаа байхгүй. Гэтэл бурхан бидэнд юу өгдөг вэ гэхээр хоолны орцыг өгдөг гэж. Тэгээ алив нэг үйлстэй тэр өөрийн хийж байгаа бид нар ч ерөөсөө бид нар ингэж яддаг байхгүй. Бид нар энэ дэлхийд өөрсдийнхөө төлөө ирсэн гэж бид нар боддог хандлага маань Христэж хандлага биш байгаа байхгүй. Христэд итгэлийн дагуу хандлага ерөөсөө биш. Бидний бурхан нэг зорилгын төлөө энэ дэлхийд амдруулсан гэдэгт бид нар бууж өгсөн тохиолдолд бид нар жигнээс Христэд итгэгч нар болно. Бид нар бурханы гарын бүтээл шүү дээ. Тэгвэл яах бурхан зүгээр ингээд бүтээчгээд мартчихад за өөртөө амьдраараа гэж явчихна гэж бодож байна. Үгүй бурхан хамгийн их ажил хэрэгч бурхан юм аа гэж. Тэгвэл тэр ерөөсөө тэр нэгч материал алдахгүйгээр ингээд золиослохгүйгээр тэ хэрэгжилж чаддаг тэр мужаан шиг тэ одоо варчин гэдэг бол үнэхээр библ дээр маш тодорхой ингэж тань маш гоёор ингэ дүрсэлсэн хэсэг багхгүй юу. Бурхан өөрөө гэдгсэн шүү дээ би та нарын яг варчин юм а гэж хэлж байгаа шүү дээ. Иремая ном дээр хэлүүлж байгаа шүү дээ. Тэг ингэж хэлсэн шалтгаан нь юу гэхээр та нар бол ерөөсө шорого газар шороо гэж. Газар шороноос бүтсэн газар шороноос ирсэн газар шорон та нар буцдаг. Тэгвэл та нарыг ямар нэгэн хэлбэртэй болгож, ямар нэгэн зүйлийн төлөө үнцэнтэй болгож хэрэглэх нь хин юм бэ? Газар шорог. Варчин багт авахгүй тий. Тэгвэл варчин болох тэр бидний эзэн, бидний амьдралын гол утга учир болдог байх гэдэг байхгүй. Тэгээ бид нар яг ямар хизэнээс эхлээд яг Христэд итгэж байна гэдгийг мэдхүүхдээ би өөрөө л өөрийнхөө амьдралыг ингээ нэг атгаж явдаг гэдгээ гэдэгтээ итгэхээ болсон үед бурхан надад энэ амьдрал өгсөн. Бурханд нэг зориг хүсэл байгаа. Харин би өөрийнхөө талаас тэгээ нэг үүрэх ёстой хариуцлага өөрчтэй хийх ёстой зүйлээ би хийх гэдгийг ухамсарлаж бурханы гарт өөрийгөө өгсөн тэр үеэс л бид нэг жигэр Христэд итгэж нэр болж байгаа. За яг энэ тохиолдолд ямар зүйлүүд учирч болох вэ? За бид нар Коринт номдэрс харуул ингэсэн баг. Алив нэг савн дотор хэрвээ Эрдэнэс хийвэл тэр сав ямар сав болж хөөрхө? Эрдэнэсийн сав. Харин тэр сав дотор зүгээр бохор ус хийвэл юу болох вэ? Бохор усны сав болно. Одоо угаацны сав гэсэн үг тийм. За уух юм аа хийвэл яах вэ? Одоо ус хийвэл яах вэ? Усны сав бол. Ундаа хийвэл ундааны сав. Юу хийн тэр нь тийм юмны сав болно гэсэн. За одоо ингээд ийм асуудал гарыг гэж бодъё. За бид нар зөв ингээд заримдаа бас нэг юм бохор усаа нэг савнд хийгээд дараа нь асгах хэрэг гарна үстэ. Иммунит бол бид нар бохор усыг гэр дотроо асгахгүй тул савнд ингээд хадгалах хэрэг гардаг да тийм ээ. Магадгүй бурхан бидрийг зарим бидний магадгүй намаг ч юм уу тийм ээ. Нэг угаацны савар бас энэ дэлхийд хэрэглэхээр шийдсэн болвол энэ бурханы эрх мэдэл мөн үү? Мөн үү? За би та бүхнийг ийм л юмд итгүүлэх гээд байгаа шүү дээ. Ер нь бол тэгээд тэгсэн чи би энэтэн тэмцэлтэд өө үгүй бурхан юу ярьж байгаа. Оо тэр одоо сайн сууд ингээл харахад чи нэх гоё нэр өгөөл те айгүй гоё ингээл гоё юмны төлөө хэрэглээл. Нэгсэн чи намайг та хаарал да баг дээр нэг угаацсны сав шиг намайг та хэрэглэж байгаа. Ингээл сонин юмруу хутгаад ингээд сонин асуудлуудын дунд би яваад байна. Энэ ер нь боломжгүй. Би бусдад адилхан амьдраар байна штэ гэд ингээд иглүүл миний хандлага юу болж хурж байгаа вэ? Нөгөө би өөрөө өөрийнхөө амьдралыг ийм байх ёстой гэсэн стандарт авч амьдралынхаа би өөрөө хаана нь байх гэд хичээгээд байна гэсэн. Тэгвэл Христэд итгэл гэдэг бол тийм биш ээ. Библи хэлсэн штэ. Та нарын тэргүүн чинь хэн гэж хэлсэн? Есүс гэж хэлсэн. Тэгвэл Есүс биднийг хөдөлдөг, удирддаг гэсэн утгатай байхгүй. А тэгвэл
бид нар бас амьдралаас юу бас амьдрал дээр бид нар бурханаас юу хүлээж хүсдэг вэ? Данда бэлэн хоол, бэлэн болцсон юм бид нар бурханаас асуугаад. Энэ нь болохоор ямар хандлага вэ гэхээр бид нар өөрсдөө өөрсдийнхөө амьдралыг хөтөлдөг, харин бурхан бидэнд алив зүйлийг бэлдэж өгөх ёстой гэж бодоод байгаа. Гэтэл чинь бурхан үг бая бидрийг нэг том бүхэл бүтэн байшин барихад нэг хатаас шиг хэрглэж олон заранда. Тэ мэ? Нэг тэр байшингийн нэг бүхэл бүтэн нэг одоо нэг хариуцлагатай нэг булан шиг, нэг тулгуур шиг хэрглэж олно. Үгүй зүгээр нэг чимэгтүүд эсвэл ерөөсө хинч хизээс гаднаас нь дотноос нь ч харах аргагүй. Хоёр ханы завсрах нэг дулаалгын шинжтэй материалаар биднийг хэрглэж болно. Энэ нь тэр барилгачны өөрийнх нь шийддэг асуудал гэхгүй. Тэгээ энэ үед бид нар өөрсдөө үнэхээр өгч чадж гэнэ үгүй юу гэдэг асуудал гарна. Тэгээ та бид бас ингээд ер нь өөрөөсөө бид нар асуух хэрэгтэй болно. Би амьдралаа ер нь өөрөө авах гэж явахгүй л зүдрээд байт юм шиг үсттэй. Тэгээ яг эзэн надад ямар нэг юм даалгах гэхээр өө үгүй үгүй бурхан би ийм юм авахгүй шүү гэд ингээд байгаа бол би өч ихнээсээ бас Христэд итгэлээр амьдарч чадчихна үгүй юу. За тэгээ өнгөрсөн өдрүүдэд бас миний бас айгүйх анхаарч сонссон бас нэг юм сэдв бас юм номлол юу байсан гэхдээ жинхэнэ одоо worship гэж юу хэлж байгаа юм бол жинхэнэ одоо мөргөл гэж юу хэлж байгаа юм бол Монгол дээр мөргөл гэж орчуулжлаа юм л да. Яг үндэ бол мөргөлийн амьдрал гэвэл уг нь яг тохирох байхгүй юу. Энэ нь өдөр бүр цаг тутамд тий бурхны одоо таалалд нийцэх зүйлийг түүний хүсэлд нийцүүлэх зүйлийг үйлдэхийг л үйлдэж амьдрахыг мөргөлийн амьдрал гэдэг аахгүй. Тэнгүүд хүмүүс одоо сүлийн баг одоо хэдэн зууны туршид хүмүүсийн гаргасан нэг алдаа юу байсан гэсэн чинь ялангуяа сүлийн зуунд worship time гэж одоо нэг тийм цаг гаргаад заяа мөргөлийн цаг гэж нэг цаг гаргаад тэрүүнийг зөвхөн нэг өдөр аваачаад ингээд зооцсон. Тэгэл тэр цагт л бид нар бурхныг хүндлэхэд болно гэж бид нар боддог болсон гинэ. Энэ тэгэхэр чинь одоо жоохон буруу иргэсэн байгаа штэ. Гэхдээ Библийн үгсгээр эн чинь өдөр тутам цаг тутмын амьдрал байгаа даа гэсэн. Тэгэхэр бүтэнсэн өдрийн цуглаанд ирээд суугаад тэгэд бүр тэр чинь маа нэг эхний нэг 20-30 минутын магтаалын цагийг л бид нар worship гэж бодож байгаа бол үгүй Библи хэлэхдээ эн чинь нэгээр зогсохгүй ма гэж хэлээд байгаа гэсэн. Тэгвэл одоо сүүлийн үед ялангуяа нөгөө нэг тэр ийм нэг богинохон цагийг хүмүүс worship time гэж харж байгаа. Мөргөлийн цаг гэж харж байгаа учраас энийг илүү жоох хүний анхаарал татсан. Хүнд одоо бас нэг юм сэтгэлийн хөдлөгсөн, догдлуулсан, дахиж ирүүлэх гэсэн одоо тий дуртай болох гэсэн тийм бас амтлагаанууд их явсан байгаа даа. За энэ бол тэр чигээрээ бас буруу гэж би хэлэхгүй. Харин зүгээр энэ тэр чигээрээ ер нь бол хүн өөртөө тааруулаад байгаа тийм шинж энд яваад байна гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тэгэхээр нэг пастор тэгж хэлжээ лээ. Хөгжим буюу music гэдэг чинь worship биш штэ гэж байгаа байхгүй. Хөгжим бол хөгжим. Харин worship гэдэг чинь амьдрал штэ гэж байгаа байхгүй. Мөргөл гэдэг чинь амьдрал шүү дээ гэж хэлсэн. Ваа, ингээд 7 хоног жоо самарч хайчаад зөвхөн тэр цагт орж ирээл яа гэл те. Бурхан гэл. Бурханы бахан баярлуулж байгаагаар авч те. Тэгээ тэрнийх нь хариуд бурхан 7 хоног жоо тэр хүний нэг үсэх ёстой гэж бодож байгаа бол энэ бол worship биш гэж байгаа юм. Worship гэж яг юу гэрээд байгаа юм? Тэгвэл бидний одоо хийж байгаа энэ цаг яг ямар очиртэй? Яг энэ болж үл жилд нэг удаа заавал ярьдаг байсан. Тэгээ арай олоогүй би намар тийшээдэг ярих юм баа. Хүндэтгэл тэр мөргөлийн тэр цаг гэдэг чинь нөгөө одоо бидний яг одоо хийж байгаа цаг бол бид нар бурхандаа бараалгаж ирж байгаа байхгүй юу? Тэгээ бурхан бол мөнгөөр хинтэйж игнэшгүй тэр агуу нэг хаан байна гэсэн. Тэр хэрвээ өршөөхгүй гэвэл өршөөхгүй байх эрхтэй байхгүй юу? Түүнд нь хүн гомдоод ямар ч нэмэр байхгүй. Түрчэн дөрөлт өдөр би нөгөө сургуулийнхаа тэнэ Кристийн сургуулийн нэг оюутан надаас баах юм асуусталтай манай цоглонд бас хид хид ирж ирсэн. Тэгээ тэр ингээд асуугаад л байна л да. Юу гэж асууж ирэв гэхээр нөгөө чинь асуулт нэг сонь асуулт байсан. Бурхан бол сайн гэдэг нь ойлгомжтой, төгс гэдэг нь ойлгомжтой, ингээд абсолют гэдэг нь ойлгомжтой. А тэнгууд чинь бид нар бас ингээд бурханыг хитрхи их ингээд те одоо ерөөсө бүр төгс бүх юм гэд ингээд байх теэр
нөгөө хар тал нь арай ингээ баг болчих дээр тэнцвэр алдагдах шүү гэх тийм асуулт асуусан. Тэгээ нөгөө хар цагааны тэнцвэр гэсэн юм ярих гэдэг байгаа юм. Тэгээд бас нэг юм дуализмын онол гэж нэг юм онол яваад идэв. Энэ бол христийн онол ерөөсөө биш байхгүй. Чөтгөр хизээч, тэгээ одоо сатан хизээч, харанхуу хизээч гэрэлтээ энэ зэрэгцэж чадахгүй гэдгийг л бид нар санаж авах хэрэгтэй. Тэгээ бид нар хүүхдэд хэлсэн байгаа. Минт наа чи шал буруу ойлголттой. Гэрэл харанхуу хоёр ингээл тэ нэг өрөөнд дотор нэг тал нь харанхуу тал нь ингээл гэрэлтээ яг ингээл шугам татцсан юм шиг ингээл тэнцэл 50% хуваар байж чадахгүй. Гэрэл асаагаад бол харанхуу байхгүй штэ. Тэ мэ? Гэрэл асаагаад бол харанхуу байхгүй болчих. Харанхуу тэр чигээрээ ялагдана. Тэгвэл ерөөсөө тэр бидний хараад байгаа тэр харанхуу тэр нүгэлтэй амьдрал гэдэг чинь бид нар бурхнаас салчихсан учраас л тэгээд байгаа юм. Хол байгаа дага учраас л энэ хар харагдаад байгаа. Харанхуу харагдаад байгаа юм аа. За тэгээ нөгөө залуугийн асуултанд би хариулж байхдаа яг нэг зүйл би сонсох байхгүй. Аа. Окей. Хүн өнөөгийн нэгэмд хүн өөрийгөө бас яг л нөгөө урд энэ бараг 10 гаруй мянган жилийн туршид хүн төрөлхтний түүхэнд байсан шиг байжгаа л өндөлцдөг хүн өөрийгөө маш их одоо ингэж нөгөө worship хийдэг. Тэ өөрийгөө ингэж өргөмжилдөг тийм цаг үед өнөөдөр бид нар амьдарч байгаа. 21-н одоо Христдээс хойш те 21-н дэх зуундаа бид нар амьдарч байгаа. Өнөөдөр бол хэвээр галзуу бүр бардамнал бол хэвээр галзуу цагтаа хүрсэн байгаа шүү дээ. Би хэнийг сонсох албатай биш гэдэг тийм юмдаа хүрээд ирсэн ба. Тэгээ тийм учраас өөрийнх нь төлөө бурхан байх ёстойг ойлгоод байгаа хэрэггүй. Гэтэл бурхны хүү Есүс энэ дэлхийд ийм юм авчрах гэж тэгж бүр даруугаар те бүр нөгөө нэг хүний нэг тийм хүний биеэс төрөөд хүний махан биеэр амьдраад ямар ч алдар нэр тэр хаадуудын суудлаарч яваагүй шүү. Тэр нөгөө та хааны ордонд хүргэгцсэн. Захирагчийн ордонд хүргэгцсэн. Тэгтээ тэр ямар байдлаар очлоо? Яруу алдартай очсон уу? Түүний хүлчгсэн байсан шүү дээ. Түүнийг одоо амь насан шийдэх гэж байгаа байдлаар очсон шүү дээ. Бурхан өөрөө тийм даруугаар ингээд ирснийг ботвол Бурхан бидэнд өнөөдрийн энэ хүн өөрөөрөө бардамсан ийм нийгмийг бидэнд хүсээгүй гэдэг бид нар харж байна гэсэн. Тэбига өнгөрсөн жил Крисмасын өмнөхөө хуваалцаж байсан нэг юнаас би маш товчхон сэдвэрлэж өнөөдөр ярихыг хүссэн байгаа. Бид Бурхны үгэнд амьдралаараа итгэх хэрэгтэй байт юм аа гэдэг юм сэдвэр ярих гэсэн. Бурхны үгэнд амьдралаараа итгэх хэрэгтэй байт юм. Нөгөө worship-ийн тухай ярих гэж байна. Бид нэг Лук номын 5-р бүлэг шиг 1-р бүлгийн 5-аас 25-р ишлэгийг харах юм бол энэ дээр Закария гэж нэгэн одоо тахилч хүний тухай гарнаа. Эхнэрийн хин гэдэг лээ. Элизабет тийм ээ. Элизабет. За энэ хоёр одоо олон жил амьдарсан байгаа. Бараг хэдэн ч жил амьдарсан тийм. Өндөр настай болцоосон. Тэгээд тэдэнд амьдралд нэг дутуу байсан нэг юм нь юу гэхээр хүүхэд байсан баг. Ерөөсөө хүүхэд төрүүлж чаддгүй байсан баг. За тэгсэн тэр үед одоо тэр Закариагийн эхнэр Элизабетийн садангийнд нэгэн охин амьдарч ажээ. За тэр садангийн нэг охин Мария гэд. За 18-9 настай байсан болоо. За зарим хүмүүс бүр 16 мурга настай байсан болооч гэж тамгилдаг. За Библиэлд бол залуу үсгүү гэж хэлсэн байна. За тэгээ тэр ингээ хүнтэй юм гэрлэх мэрлэх тийм бахгүй. Гэхдээ ямар ч байсан Йосеф гэж залуутай сүү тавьдсан байжээ. За тухайн үеийн заншлаар магадгүй аав ээч нь одоо Йосефийн халамжинд өгөхөөр ингээд ярьчихсан байсан тийм үе байсан болоо. За ингэсэн чинь энэ хоёр хүн дээр эзний Тэнгэр элч Габриэл ирж байгаа түүх гардаг. За тэгсэн энэ би та бүхэнд хэний Закариатай уулзж байгаа хэсгийг ярья. Лук номын 1-р бүлгийн 13 дээр Тэнгэр элч Закариад ингэсэн баг. Закариа бүү ээ чиний гуйлт сонсогдсон бөгөөд Бурхан гуйлтыг сонссон гэж байна тийм ээ. Гэхдээ энэ гуйлт яг хизээний гуйлт байсан бол өглөөнийх нь байсан болоо өчигдөр оройнх нь байсан болоо. Эдгэр чи итгэгч хүмүүс шүү дээ. Магадгүй гэрлээд 60 жил болсон байж болно. 50 жил болсон байж болно. Тэгвэл энэ бүр хаасан гэрлэл залбирсан залбирал мөн үү? За ийм байх магадлалтай байхгүй юу? Маш олон жил залбирсан байж болно. Эхнэр Элизабет чамд хүү төрүүлнэ.
чи түүнд Йохан гэж нэр өгөх болно. За одоо хүү төрүүлэх тухай ярьж байна. Бүр нэр өгөх тухай ярьж байгаа. Эннээс илүү тодорхой юм гэж яах вэ? Тийм ээ. За тэгээ чи баяр жаргалтай болж энэ баяр жаргалын нэр ингээ Библиэд дараа айгүй хэн те. Чи баяр жаргалтай болж түүнийг төрөхөд олоол баярлнаа. Эзний өмнө тэр агуу болох үгөө дарсч сархад ч юр амсахгүй. Эхийгээ хевлээд байхын л тэр ариун сүнсээр дүүрсэн байх болно. Тэр Израилийн хөвгүүдээс олныг эзэн бурханд нэргүүлэх болно. Бас тэрээр түүний өмнө Илиягийн сүнс ба хүч дор явж эцгүүдийн зүрхийг хүүхдүүд рүү хүүг дуулгар гүйчүүлэх зөвхөн мэрэгэн ухаанд эргүүлэн эзний төлөө бэлтгэгдсэн ард олныг бэлэн болгох юм аа гэв. Амен. За тэгсэн чинь Захирагийн хариулт байсан гэхдээ би үүнийг юугаар мэдгий. Одоо би нэг чинь яаж ойлгох юм болж байна гэсэн санаагаар хэлдэг. Тэгээд би хөгшин хүн эхнэр маань өтлсөн гэхэд Тэнгэрэлч хариулна. Би Бурхны өмнө зогсогч Габриэл гэгч агаад энхүү сайн мэдээг чамд тунхаглах мөн чамтай ярилцахаар илгээгдсэн юм а гэх харагтун цагтаа биелэх үгэнд минь чи итгээгүй учраас эдгэрийг тохиолдох өдрийг хүртэл чи хилгүү болоод ярьж чадахгүй гэлээ гэсэн ма. За ингээд Захирай тэр өдрөөс хойш Өхөлөтөн баг 10 сарын турш юу ч ярь чадахгүй болсон байна. За ингээ одоо нөгөө хүү Йохан төрөх тэр үед ямар нэр өгөх тухай ингээд нөгөө садангийнхан нь орж ирээд ярьж явах үед аавс нь асууй гэсэн. Аав нь одоо ингээд самбар аваа тэн дээр Йохан гэж бичээд тэгснэ тэр даруй ариун сүнсүүнийг хөдөлгсөн гэж байгаа шүү дээ. Хөдөлгөөд ярьж ихэлсэн. Тэгээ ярихдаа тэр маш урт хугацааны туршид нэгдүгээр бүлэг Лук нэгдүгээр бүлгийн 67-оос ахуулаад 79 хүртэл бурхныг магтсан байгаа. Яа юу гэсэн ингээл бурхныг магтсан. Харин үүнээс өмнө Захирья огт итгэдэггүй хүн байсан уу гэвэл үгүй. Тэр чинь бүр тахилч хүн байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд бүр тэр эзний заасны дагуу тэр олон жилийн туршид маш итгэмжтэйгээр тахилчийнхаа үүргийг гүйцэтгэж байсан тэр гэр бүлдээ ойр дотныхондоо үлгэр жишээлхэн байгаа шүү дээ. Гэтэл түүний залбирлыг одоо бурхан сонсоод одоо үр хүүхдтэй болгож байгаа гэсэн боловч тэг үүнд нь жоохон гайхсныхын төлөө Захирыг зэмлээд чи тэр өдрөөр хүртэл чимээгүй байна. Хилгүү болно гэж ингэж хэлсэн нь ямар учиртай. Яагаад бурхан үүнийг үлдэх болов? За төр зогсож байгаа. За тэгсэн чинь Галил аймгийн Назар хотод амьдардаг нэг залуу бүсгүүд дээр нөгөө Габриэл Тэнгэр илж очсон байгаа. За одоо тэр нөгөө Захирадтай ярьснаас хойш нэг хэсэг хугацааны дараа юм шиг байгаа хгүй юу? Миний ойлгосноо. За тэгэхэд хэсэг хугацааны дараа Мариатай уулзсан. За Мария залбираа зогсож байсан юм уу? Зарим канон дээр ингээд ус аваад ингээд явж исэн чинь ариун сүс түнтэй ярьлаа гэл ингээд зарим дээр болохоор яг нэг асуудлын дунд яхаа мэдгүй яг бурханд ингээд бурханы нэрийг дуудаад байж хахад юм уу ингээд ярьж байгаагаар илэрхийлдэг. За ямар тач ариун сүсний одоо хөдөлснөөр Габриэл Мария дээр ирлээ. За Мария одоо та уулзаад Мариад юу гэж хэлсэнийг тавдэр харцгаая. За энэ дээр ингэсэн 30 байна. Нэг нь 30 шүү заа. 28. За 28. За энэ дээр үгсэн гэхдээ за Давидын удмын Йосеф гэж хүнтэй сүйд тавьсан онгон бүсгүн гэрт Габриэл хурж ирлээ. Түүнийг Мария гэдэг байв. Орж ирээд Тэнгэрлэгч түнд ивэгдэгч чи баярлал. Эзэн чамтай хамт байна гэв. Харин Мария энэ үгэнд нь цочсон. Энэ нь юу мэнчилгээ байж болох толоор эргцүүлсэн юм а гэж. Юм хэлээг бахна нь шүү дээ, тийм ээ. За чи юу үлээг? Син Тэнгэр элч түн Мария бүү ээ чи бурхны тааллыг олжээ. Үзэгтэн чи хевлидэ үүртэ болж хүү төрүүлнэ. Түүнийг чи Есүс гэж нэрлэх болно. Тэр хүү агва нэгэн болох ба хамгийн дээдийн хүү гэж дуудагдана. Эзэн бурхан түүнд өвөг Давидийнх нь хаан ширээг өгөх болно. Тэр Яаковын гэрийг үүрт хаанчлах бөгөөд хаанчлалд нь төгсгөл гэж үгвэ гэсэнд Мария Тэнгэр элчэд би онгон атл энэ нь яаж бүтгүүлээ гэж. За ямар нэг үг хэлсэн байгаа ч тийм ээ. Захирья түрүү юу гэлээ? За эн чинь яаж болох юм бэ ч одоо бид нар ч одоо хөксөрсөн баг тий өөрсдөө өгцөн тооцоод ажилтал чинь юу болж байна гэсэн. Жийгэнд итгээгүй учраас хүүхд төрөх хүртэл чи хэлгүй байна. Мария бурхан түнгэр бурханы тэнгэрлэгч ирээд үг хэлэх үед юу гэж хэлсэн?
би онгоо шүү дээ. Яаж ийм байж болох юм бэ? Тэгсэн чинь Тэнгэр элчтүүд зүгээр л ээлдэх гээд ярьсан. Ариус ус чам дээр ирс хамгийн дээдний хүч чамаг бүрхэн тимээс төрөх хүн ариун нэгэн байх бөгөөд бурхны хүү гэж дуудагд толно. Үзэгтэн чиний садан Элизабет хүүсэргэгдэж байсан тэр эмэгтэй мөн өтөл насандаа хүүхэд олоод одоо 6 сартай. Тэгээд дээрэс нь нэмч хэлэхдээ Лук 1:37. Бурханд боломжгүй юм гэж нэгч байхгүй гэж хэлсэн байна. Тэгсэн Мариягийн хэлсэн үг гайхалтай. Эзэнний шивгчнийг харагтун. Хэлсэн үгийн тань дагуу надад биелэх болтугай гэж хэлсэн байна. Амен. Эдгээр амаараа янз бүрийн зүйлийг гайхаад хэлж байгаа боловч эзэн югдөг лээ. Хүний юг хардаг гэж хэлдэг лээ. Оо тэр нэг 1-р Самуэлийн 1-р бүлэг дээр байдаг лээ. 6:17. За, ямар ч 1-р Самуэль ном дээр очив. Тэгээд нөгөө Самуэль Зисийн герт очоод одоо тэдний хүүхд хөвгүүдээс нэг нь яг одоо ирээдүйн хаан болох гэж байна. Тослох гээд очив. Томлох гээд очив. Тэгсэн ууган хүүг нь харангуйтаа үнэхээр сайхан залуу хахаар энэ мөн бахаа гэж бодсон чинь бурхан юу гэж хэлдэг өгтөр эзэн хүний гадна төрхөнд нь явдггүй маа гэж хэлсэн. Харин зүрхийг нь хард юмаа гэж хэлсэн баг. Тэр гадна талаараа хичнээн ингээд нөгөө нөхцөлийг хангаад байгаа юм шиг боловч яг дотор талдаа итгэлгүй юм уу тийм ээ? Хайргүй юм уу? Хандлахгүй юм уу байгаад байгаад байна л да. Бурханыг огт хайдаггүй тийм хоосон итгэл байхгүй тийм сайхан залуу байсан байх гэдэг нь шүү дээ. Гэтэл тэр 8 дахь хөвгүүн нь хөдөө бэлчээрт байсан. Түүнийг ороод өрөнгөөд бурхны ариус ус Самуэльд хэлж байгаа байхгүй тийм. Энэ байна гэж. Тэгээ түүнийг тосолж байгаа. Тэгэхээр бурхан хүний зүрхийг хардаг гэж хэлж байгаа. Хүний зүрхэнд юу байж болох вэ? Би нэг хэдэн бүтэн сайн өмнө зүрх сэтгэл ямар очихтай байлаа гэдэг талаар ярьсан шүү дээ, тийм ээ. Зүрх сэтгэл дотор болж байгаа бүх юм бидний амьдралд нөлөө авчирдаг. Бидний амаар бас бэлгэчээдэг. Тэгвэл бид нар одоо ингээд ууртаа үедээ бидний амнаас ямархуу өгнүүд гардггүй. Цухал өгнүүд гарна. Ямар нэг юм санаа зовсон үед ингээд санаа зовсон өгнүүд гарна. Хизээч тийм итгэлтэй бурхан туслах болно гэдэг үг тийм амархан гарахгүй. Яагадгүй бид нар тэр зүрх сэтгэлээ юугаар дүүргээд байна? Боон санаа зовнол уур хилэнгээр дүүргээд байна гэсэн утга. Тэгэхээр хүн өөртөө бурхны үгийг уншиж энэ үгийг ингээд амтална гэдэг тий зөвхөн толгойд энэ үлддэггүй бидний зүрхэнд бас ингэж орж идэг гэдэг санах хэрэгтэй. Бурхны үг бидний зүрхэнд дүүрэн байхаас үүнд итгэх итгэл маань зүрх маань үгээр дүүрэн байхаас тэгээд итгэлээр дүүрэн байхаас амьдрал дээр маань энэ итгэл харагддаг гэсэн утгатай. Энэ нь хаасааг бас сонсогдно мэддэгнэ. Тэгэхээр Захирьяд ямар асуудал байсан гэхээр тэр хэдийгээр олон жилийн туршид үйлчлээд ирсэн. Магадгүй тэр тухайн үед одоо эргэн тойронд байсан хүмүүсийн дунд заа нэг пастор шиг нөхөр байж байгаа шүү дээ. А яг өөрийнх нь амьдрал дээр тэ өөрийнх нь амьдрал дээр бурхны ил хийж чадах тэр гайхамшиг одоо үйлдэгдэг тухай яригдах үед бас Захирьяа үүнд итгэхэд бэлэн биш байжээ. Гэхдээ бурхан түүнд бол тэгж амар уурлаг байхгүй. Зүгээр юу гэж хэлсэн гэхдээ за тэгвэл байжа Захирьяа. Чи ингээд нөгөө толгоогоор намайг мэддэг биш. Одоо чи бүр зүрхээрээ намайг мэддэг болно. Би чамайг нэг 9 сар дуугаа ойлгоно. Чи юм ярьж чадахгүй тохиц зангана. Харин чи миний юу хий чаддгийг харсан тэр үедээ надад зүрхээрээ бүр амьдралынхаа үлдсэн он жилүүдэд өдрүүдэд чи надад зүрхээрээ хайртай болох болно. Заримдаа бурхан бидний амьдралд асуудал зөвшөөрдөг. Тэгээ бидний хүссэн болгон тэр хариулахгүй тэр дуугаа байдаг. Заримдаа бурхан биднийг дуугаа болгодог. Бид нар юу ч хэлж чадахгүй зарим асуудлуудын өмнө үнэндээ болол зовлонд өдрүүдийг бид нар туулахаас өөр аргагүй болдог штэ. Тэгээ саяхан тэр бас хүмүүс Facebook дээр шеэрлэлээс нөгөө юуны үед нөгөө цар тахлын үед энд тэнд гаццсан хүмүүсийн югаар нэг бас нэг кино хийсэн байж штэ тийм ээ. Тэгээ тэрнийг бас шэйрлэл авах шиг гэсэн. Тэгээд айгүй хэцүү байсан гэж ярьж байгаа байхгүй. Бид нар яг биднэр бол жоохон марцсан. Тэ мэ. Гэтэ жоохон эвгүүтэн байсан тийм ээ. Тэгээд эргээ харахад нэрэ юунаасаа болоод бидний хувьд тэ одоо хоол ундгуугаас болоод үлсэж өгчихсэн хүн байхгүй учраас бид нар бол нэг дараа нь эргээ санахгүй л байна л да. Гэтэ тухайн өдрүүд бол жоохон төвшөрт байсан тийм ээ.
нэр ингээд хар газар амьдрч яддаг те. Гинт эднэр чи ингээд нөгөө бүр ингээд тусгаарлаад гээд хаанаас тусламж авч чадахгүй ингээд болчих юм шиг үсттэй гээд төгшүүртэй байдал орж ирж байгаа. Тавхан хэрвээ санаж байвал одоо бараг л бид нар эхний жил одоо эхний хэдэн саруудад бид нар ингээд өдр болгон бараг цуглаан хийсэн ба онлайн. Тэгээ эхэндээ бид нар ингээд 100 хэдүүлээ цуглаал ингээд сүүл рүүгээ ер нь орж ирж байгаа юм багх болсон дөө ер нь бол тэ дөрөө л өрсөндөө гой гой нэг зөвшөөрлөгөө л тэ. За би завгүй байгаа юм чин завтаа норч нүз гэд явж итэл тэгсэл цаана нэг хэдэн нөхдөд ингээд сооцсон тэ хүн орж ирдэг яах вэ. За хэдүүлээ цуглаанаа хийчихдэг ингээд хийчээд ямар ч юм бичлэгээ үлдээсэн юм бага. Би яг нөө миний ярих шиг гэдэг юм тэр биш. Гол авч ярих гэж байгаа юм. Бид тэр тим урд нь хизээч жил бид нэр 100 удаа цуглаан хийж байгааг байхгүй. Тэгэхээр нэг жилийн дотор бид нар одоо 100 удаа ерөөхдөө цуглаан хийсэн байхгүй. Яг хоо тэр цуглаанд та хэдд нь оролцоогүй гэдгээр би одоо янз бүрийн дүгнэлт хийх гээгүй. Юу гэж хэлэхэд хүнд хэцүү өдрүүд ирэх үед бид нар үнэхээр бурхан хэрэгтэй. Тэгээ бид нар бурханд ойртож очихын тулд төдий ч нэ бид нар одоо зүтгэл гаргах хэрэгтэй байдаг. Тэгээ би тавх нэг өнөөдрөө сахуулаад үлдэж байгаа амьдралынхаа туршид нэг зүйлийг санаж аваарай гэж хүсэж байна. Олон удаа цуглаанд явснаас чинь шалтгаалаад та ингээд нэг супер итгэгч болчихгүй. Олон удаа ингээд сургалтанд янз бүрийн юм хамрагдсанаар одоо супер итгэгч болчихгүй. Ямар үед бид нар яг жинхнээсээ тэр бурхны үнэхээр хүсэж хүлээсэн тэр итгэгч болох уу гэхээр амьдралынхаа өдөр тутам та ганцаараа байхдаа үнэхээр итгэгч байж чадчихна уу? Энэ л ихгүй. Түүнээс таны эхнэр чинь, таны нөхөр чинь таныг татаж чангаах үед л итгэгч байх гээд амьдрал чинь асуудал ирэх үед л аа бурхан минь та хайчих уу гэдэг тийм хүн байгаасаа гэж бурхан хүсэхгүй. Би бол тэгж л бодчихно. Тэгвэл бид нар яг нөгөө хүүхдүүд шиг бид нар ааш араншин гаргадаг нь үнэ. Хүүхдүүдэд маань бид нар яг ямар үед хэрэгтэй болдог лээ. Тэдэрт мөнгө хэрэгтэй үед, тэдэрт тоол хэрэгтэй үед, тэд нар ядарсан үед, өвдсөн үед, ганцаардсан үед нь л эцэг ихний хэрэг болдог. Тэгвэл жаргалтай гитсэн цатглан тэг мөр хөтэн явж байгаа тэр үед бол тэд нар юу аавэж бодохчгүй шүү дээ, тэ. Өөрөөр бол бүх юм хийгээд. Тэг явж яснаа гинт өөрийнх нь хүсээгүй нэг ямар нэг байдлаар асуудал тохиолдох үед та нар хайцсан гэж хэлжээж магадгүй л байхгүй. Тэг би өөр дээрээсээ л ярьж байгаа юм л дээ. Тэгээд надад асуудал тохиолдоол тэгэл би өөрөө нөгөөтгөө яахаач мэдэхгүй болсон үедээ би ямар азгүй гэрүүл төрчөө гэж бодчихсон шүү дээ. Хэрэв манай гэрүүл жоохон баян байсан бол ингээ одоо миний насуудал ингээ зүгээр л ингээ мөнгөөр шидэ дуусчих واخ. Тэг би бурханаас ямар их удаан мөнгө гуйсан гэж бодно. Асуудлаасаа гарчих гад. Гэтэл бурхан надад мөнгө өгөөгүй цаг хугацаа л өгсөн. Он жилүү төгсө. Тэр тэгээд нэлээ олон он жилүүд заяа. Эерөө ингээд эргэгээд жоохон бурханд гомдлоо мэдүүлэгвэл би танаас өгөн тэр даруй асуудлыг шийдээд бүх юм гой болчих гээд тахад танаас ингээд шийдээд өгөөч байгаа гуйсан чи та намайг надад цаг хугацаа өгс. Би өчнөө үн жил ингээд явах хэрэгтэй болсон. Ажиллах хэрэгтэй болсон. Өөрийнхөө нөгөө бусад хүмүүс ингээд миний харж байгаагаар сайхан амралтаа эдлээл энэ тийм ингээд гой амраа явж байгаа. Би тэгж чадахгүй байсан штэ бурхан. Ингээд баг хэрүүл хийх юм шиг. Тэгэл бурхан юу гэж хэлж байгаа юм. Би чамд цаг хугацааг өгсөн. Энэ хамгийн шилдэг нь байсан юм аа. Шилдэг арга нь байсан. Чамд хамгийн сайн тохирохоор байсан. Чи үүгээр үүний дараа чи яг ямар хүн болсноо эргээд нэг харж. Юу сурсноо эргээд нэг харж. Тэ? Амьдрал чинь яг юу үлдснэг эргээд хараар. Оо, эргээд ингээ харахаар бид нар тийм аль нэг юм их харах тэр хандлага өнцг маань өөрчлөгдсөн байдаг. Бас зан чанарт маань өөрчлөлт гарсан байдаг хэвхэвгүй юу? Энэ бол мөнгөөр хэмжихэн аргагүй тэр үр жимсүүд хэвхэвгүй юу? Ерөөл хэвхэвгүй юу? Хэрвээ ингээд асуудлыг маань бурхан амархан ингээд шийдэж өгөөд тэр даруйд нь шийдэд исэн бол бидний зан чанар бүрч харин бүр гарах байсан тийм ээ. Тэгэх ёстой юм шиг л нөгөө нэг алтгоонд орчгоод өөртөө хоол хийж идэх талаар ямар ч юм бодохгүй тийм сэтгэлгээтэй хүүхд толно гэсэн. Хөргөж байгаагаад хоол харахгүй байна гэдэг чинь ерөөсөө тийм ойлголт байхгүй шүү дээ, тийм ээ. Хөргөж бэлгэн хоол байгаасаа л гэж хүсэж байгаа. Гэтэл тэр
тэнд байгаа зүйл оо гурил байгаа юм шүү. Өө төмс байгаа юм шүү. Тэр үн нөгөө төрөхөн гэрээхэнтэйгээ ярьж хахад бас нэг хуучны дурсам сэтрэжсэн. Тэгээд нөгөө манай одоо хуучны хүмүүс чинь өлсөдөө үйл нөгөө хүүхэд байсан ч хамаагүй те нэг төмс хэр арилгаал хэрчээл шараал итчихдэг шүү дээ. Тэгээ нөгөөдгөө нэг төлж мүлээл утаа маагаалгаал. Гэтэ хамаагүй төмсөө идэл сайхан гидсэн гоё олоо л тэгэл амар их хоол идсэн юм шиг болоо л те. Тэгээ тэр яг бурхан ийм үйлдэлийг биднээс гаргуулахыг үнэхээр хүсэж байдаг. Бид нар өөрсдийнхөө итгэлийн амьдралдаа, мөргөлийн амьдралдаа бид нар юм бидний үр бүтээлч байгаасаа гэж хүсдэг. Үр бүтээлч хариуцлагатай байх, зориултай байх, тийм үнэхээр бас даруугаар ингээд зориулдаг байх ийм зан чанар бурхан бидрийг ингэж сурахыг тэр хүсэж байдаг. Энэ нь биднэрт үнэхээр хэрэгтэй байдаг байхгүй юу? Манайх нэг тэгдэг байсан. Одоо тийм биш л дээ. Даруу байна гэдэг Библиэс би ганц л юм ойлгодгоо гэж томордог байхгүй юу гэсэн. Даруу байх л гэдэг. Би сул дорой байх дурггүй. Өөрөө на жоох юм томдөө бийтэй. Гар марнас нь миний ингээд гараа атгцсан гар ингээд хоёр нугалцсан юм шиг, хоёр давхарлцсан юм шиг ийм том гарт. Ингээд зөвхөн хүн цогчдаг нөхөр байхгүй. Тэгээ би Библиэд даруу байх гэдэг нь надад дандаа ингэ нэг сул дорой байх гэж надад уншигддаг гэдэг аахгүй тэр. Гүү надад даруу байх гэдэг чинь чи ихлэ бурхны өмнө ч өөрөө номхорох ярьж штэ. Чи бардам ухраас л хүн цогч штэ. Нэг өөрөө нөгөөд чинь нэг дээдин дээдгээ дуу сурчих гал гитар дээр ингээл нөгөө гитараа басаа сураагүй. Тэгэл нэг барилд арчаал дээдин дээд гал. Тэгээс дахиад солиод хаадын хаа гал ингээл лээс аахгүй тэнэ. Төгсгөлөө сони хийгээд тэгсэн чи нэг охин тэнд нь шоолчихгүй. Нөгөө чинь гитараа ингээд эвтэйхэн тавьснаа. Явж очингуудаа сандалтаа навснаа хандруу шийддэг биш л нөгөөд чинь. Тийм аймар. Өөр юм хийж ямар нэг үгээр хэлж болохгүй, доглож болохгүй те. Үгийн зөрөөдэйж болохгүй, олон хүний дунд өөрийнх нь бас те. Өөрлөн томроод ажиллахгүй. Тэг манай нэг нэг дүү өс юм аа. Өөрхөө. Тэгээд төмөр зам их гэдэг нэг ч амар нэг бас жоохон ориглон баггүй те. Тэс нөгөөт чинь нөгөө нэг том гартаа сөрөгцөлтөд буу юм болохгүй. Тэгээд хүмүүсийн дунд та одоо тийм юм над юм ууга зан аашаа засааж масааж гээ. Баахан цуглааны дунд хүмүүсийн дунд тэгцээ. Тэгээ нэг цуглаанд хараал байжсэн чинь л нэг юм бичигнээл ахгүй ингээд чимээгүй. Гайхаал цуглааны коридор руу харш. Оо нөгөөт чинь нөгөөдг юм чирцэн явчихна. Яах ч гэсэн доош оруулаад зотгоч жоо гинэ. Хөө яаж байгаа ингээд гэсэн чинь энэ төрүн хүмүүсийн дунд томроод байтээ гэсэн. Тэгсэн дараа нь тэр өөрөө ямар хүн болж уурсан гэж өөрийг нь доромжлоод байгаа хүнийг те ээ найзаа ээ анта бурхан чамд хайртай шүү дээ гэж зогсчихдаг хүн болсон. Тэгээд тэр чинь нэг эн чинь өөрчлөлт байгаа даа шүү дээ те. Тэгээд заримдаа хэлж байгаа юм чи нэр хэвстэй ингээд нэг наслахад баг өгчгэм өгчмээр тийм ингээд аригчин мөртлөө намайг доромжлоод зогсчих би ингээд үнэндээ бололтой ингээд харахтаа л да. Есүс энэ хүнийг хайрладаг шүү гэж бодоод тэгэл ингээд дотор зүгээр өөр болตก гэдэг байгаа байхгүй. Тэгээ баахан тийм нэг юм дээрээс ингээд хар орны захмах дээр очоод чи ирэх хүн болохыг хүсэж гэнэ үгээл болыг тгий гэж байгаа үнийн дагуулал явдаг юм нөхөр болчихсан юм. Бидэрт Библи хилээд байгаа тэр даруу байх, даруусах, бурханд захирагдах эдэрт итриг бид нар сул дорой байдал гэж юусоо битээ ойлго. Бурхны гарт өөрийгөө өгч гин гэж бид нар ойлгох хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр одоо Закария хэдийгээр тэр олон жилийн туршлагатай ийм одоо үйлчлэгч хүн байна аа. Бусдад Библи зөндөө ярьж байгаа ш, Бурхны тухай ярьж байгаа ш тэ, тийм ээ. Ийм л хүн байгаа ш тэ. Үүргэн тийм ч. Зөндөөх мэдлэг байгаа ч яг амьдрал дээр нь тийм ээ. Яг одоо Бурхан боддогоор тэ. Өөрийн Тэнгэр илчиг илгээгээд. Тэгээ түүнтэй ярьж байгаа байхгүй. Тэгээ үүнийг хүлээж авах тэнхлэггүй болтлоо их мэдлэгтэй болсон байсан гэсэн утга. Тэгээ Бурхан түүнийг нэгүүлсэн. Ягдггүй л тэр агуу зориглогийнхоо төлөө түүнийг хэрэглэхийг хүссэн ба. Тэгээ би эндээс би өөртөө бас тусгаж авчих. Энэ цуглааныхын дотроос хамгийн одоо яг Христэд итгэлийн насаараа гэх юм үү, баптизм хүртсэн насаараа хамгийн өндөр настанд би байгаа шүү дээ.
тий одоо 32 нас хүрч байгаа нах нь тий өвгөн гэх юм ааш тий за тэгсэн тэглээ гээд би өөрөө амьдрал дээр тий бурхан өг над дээр хурж ирээд тэгж хэлүүлэх яг ийм юм байдалтай хүний хувьд ингээ бодоод толгойд ойнтонд ормооргүй төрүүл бурхан хийнэ гэвэл яг би энд наад чинь биелэхгүй дэ за ер нь бол одоо утгаараа бол библийн дагуул гэнгээ ингээ зөксчих болохгүй нэ штэ энд бурханыг хийхийг хүсэж байгаа зүйл би өөрийгөө өгөх ёстой би итгэх ёстой байхгүй болох гээд байна л гэсэн Мариад байсан нэг давуу тал нь өгтөр тэр амьдралын туршлага бол үнэхээр нэмгэн залуухан эмэгтэй байгаа харин түүний тэр Тэнгэр элчид хариулж хэлж байгааг нь өдөр анзаарья Лук 1-р бүлгийн 38 дээр эзний шивгчнийг харагт он хэлсэн үгсийн тань надад биелэг болтугай гэсэн байгаа байхгүй эн чи итгэл байгаа байхгүй тийм итгэл байгаа байх Амен тийм энэ итгэлийг л үнэхээр бурхан биднээс хүлээж хүсэж бас биднээс гаргуулахар ингээд тэр шахаж байдаг гэдгийг бид Библиэс зөндөө олон газар харж байна. Йов гэж хүний амьдрал бол үнэхээр яг үндэ бол самруулсан амьдралсан тийм ээ. Уган сайхан амьдарч байсан шүү дээ. Хүн болгоо Йовыг харахта харву бурханд итгэх нь ийм сайхан. Ингээд ийм баян болдог баг. Охтуудын хар ямар үзэгсэлтэй тэр хүүгүүдийн нь ямар цогж авахлантай ингээл тийм ээ. Тэгэл тэр байгаль найралж авах нэг гоо зарцнар нь ч гэсэн тэ тэднийд ингээд зарцаар орох гэдэг бол нэр төрийн хэрэг байлаа шүү тэр бүмтний дамдарж байгаа юм чи Тэг ингээд нэг тэгж очдөг Гэтэл түүний амьдралыг ингээд за сатан үнд бол ингээд самарсан л та Гэтэ бурхан үүнийг зөвшөөрсөн шалтгаан байсан ба Йовыг хараад итгэлийнхаа амьдралын нэг баримжааг авах гэдэг байсан хүмүүст бурхан мессеж өгч байгаа хэрэг. Тэр бол миний гардах зүгээр сав гэдгийг л харуулж байгаа. Би түүнийг нунтаглаад жирийн шороо болгож болж байна. Буцаагаад би түүнийг хөвлөн засаад юу хийхээ би өөрөө мэдж байна гэдгийг л харуулж байгаа. Төнгөд одоо нөгөө зүгээр нэг өөрийгөө бүр ингээл энгийн дээрээс бүр энгийн итгэгч гэж бодож байгаа хүн Йовыг хараад бурхан ивэгцэн гэж тооцогдсон хүн дээр хүртэл бурхан ийм зүйл хийж байгаа бол өө бурхан та бол бүх зүйлийг эрхшээдэг тэр sovereign god тий өөрөө оршигч бүх зүйлийг өөрөө захирдаг тэр нэгэн гэдэгт тийм ээ бууж өгөх хүртэл тийм мессеж ирж байна л гэж утгатай байхгүй тэгэхээр бурхан ямар нэгэн зүйл хинэгний амьдралд хийхдэр нь бид нар өмнөөс нь шаналаад байдаг шүү дээ одоо яана бурхан одоо ингэхдэр ч хүмүүс таныг муу хэлэх үгүй Бурхан хаана юу хийж ин тэнд заавал утга учир орчихдаг. Бурханы хийж байгаа юм болгон бидэнд итгэлийг ам амьдралыг авчирч яадаг гэдэг бүгдээр санацгаа. Биднийг баярлуул зарим нэг хүмүүсийг өөлүүлж байгаа. Энэ нь ч гэсэн бурханд утга учир байгаад байгаа хгүй. Зориг төлөвлөгөөнд нь байгаад байгаа. Хин нэг өөлж байгааг харахтаа л бурхан хаачихо гэж хэлж өрөөсө болохгүй. Хин нэг харамсаж байгааг харахтаа бурхан юу хийж гээ гэж хэлэх шаардлагагүй. Бурхан ийм зүйлүүдээрээ зөвшөөрж байгаа бол тэр хүний амьдралд өгөө эргэн тойронд нь ч гэсэн өөр олон зүйлүүдийг хийж байгаа гэдэг. Тэр номлогчийн үгс ном дээрээс харах юм бол баяр наадам хурим дээр очихосоо илүү яг лээ. Оршуулган дээр очиорой. Гашуудж байгаа нэгэнтэй очиж хамтдаа очиж гашуудаарай гэж. Тэр үед та нар юуг ойлгох вэ гэж жинхэнэ мэрэгэн ухааныг та нар харах болно гэж хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр гашуун зовлон бэрхшээл бидний хүснэр болоогүй тийм бүтлгүүтлүүд болгон дандаа буруу зүрүү явчихж байна гэсэн утгатай биш ээ. Бүх юм баларсан гэсэн утгатай биш ээ. Харин бурхан бидний хэвлэн засж байгаа хэрэг гэж бид нар ойлгож байна гэсэн үг байна. Танд ямар зан чанар байгаад түүнийг бурхан нунтаглаж бүр таны амьдралаас арчихыг хүсэж байна. Танд ямар тийм одоо бурханы нэрийгч муугаар дуудаулж болохоор тийм зөв тортог байгаад бурхан түүнийг чинь зүлэхээр шийдсэн бол таныг өнгөлөхөөр шийдсэн бол энэ өвдөж магадгүй шүү дээ. Тэгэд варны хувьд бол өөрөө нэмгэрэн шүү дээ, тийм ээ. Би уг нь гайгүй өнгөтэй л вар байсан юмсан бурхан одоо намайг зүлгээ дунлаа. Гэтэл би өөрийнхөө артлыг харж чадахгүй. Би зам мөрөө ойлгож чадахгүй байгаа би чинь. Миний амьдрал зөнтөө зэвтэй, тортогтой, тийм мөөгөн зөрцөн юм байж аж болно шүү дээ. Бурхан түүнийг зүлгээд бутгах гэж байгаа бол арай танахтай. Бүр бутлуул яана. Ермия варч нэг гэрт очдөг.
Тэр үед юу болдог лээ? Барч ингээд аа нөгөө ингээд хөлөөрөө юугаа эргүүлсэн. Тэ нэг юм ингээд эргэлддэг юм дээр ингээд нөгөө шингэн зуурцсан шавраа ингээд тавьж байгаа л. Тэгээ гараараа ингээд хөвлөдөг штэ. Тэгэл эхлээл нэг нэх гой ингээд энэ хэлбэртэй вар усгаж ясна. Гэнт санаагаа орчлоо. Нурангута дахиад өөрийг хийсэн гэж байгаа хөөхтэй. Тэгээ энэ бол үнийг харахта хараад ингээд нөгөө аа энэ варчны өөрийнх нь эрх мэдэл шүүгээ бодож явах тэр үед Бурхны үг ирж байгаа байхгүй. Тэгээ юу гэж нөхтөр? Би бол варчин. Та нар миний гардах вар юм. Би та нарыг дахин хевлэн засхолно гэж. Тэгвэл амьд оршигч бурхантай бөгөөд бид нарыг хевлэн засдаг, өөрчлөлдөг, өнгөлдөг, зүлэгдэг, хэлбэршүүлдэг. Бас санаа тавьдаг тийм бурхантай юм бол энэ ямар их азтай, юрөөлтэй амьдрал вэ? Энэ бол Христийн итгэлийн амьдрал байгаа байхгүй. Гэтэл бид нар энэг өдөр заримдаа ойлгохгүй болчихдээ. Амьдралын асуудлуудаас болоод өөрсдийн санаа бодолдоо бид нар төөрөлдөөд өөртөө хилдэг янз бүрийн гаж буруу номлолоодаас болоод бид нар бурхны талаарх бодлууд мань өөрчлөгдчихдээ. Бид нар заримдаа идэж байгаа хоолндоо хитрхийг чадглан байд. Өмсөж зүүж байгаадаа бид нар хитрхийг бэлхэн болчдөг. Хитрхийг амьдралын бардам багтал бид нар баригдсанаас болоод бид нар бурхны гар хүрэх батгаад хүний гар хүрэх батгаад бурхны гарыг ч гэсэн хүргэх сонирхолгүй болчдөг. Би өөрөө баймаар байна л гэдэг. Харин бурхан хизээч бидний мөнхийн ирээдүйд тэр санаа тавьдаг учраас, санаа зовндаг учраас тэр бидний амьдрал мөнхийн ирээдүйд маань тэр саад болохоор бас түүний хаанчлалын үйлсэд түүний анхнаас нь бидрийг энэ дэлхийд энэ цаг үед энэ үеийн төлөө амьдруулж байгаа зорилгод нийцгүй шинжтэй болоод ирж байгаа бурхан бидрийг чиглүүлэх болно, засах бол үүний төлөө бурхан тэр дараа хүрэхэд хэрэгтэй болно гэсэн юм. Үүнд нь бид нар өөрсдөө өгөхийг даруусах гэж яриад байгаа юм аа. Харж бүр тэр төгс тэ бүтээгч амьд оршигч бурхны харт өөрийгөө өгнө гэдэг чинь сул дорой байдал биш, харж бүр сайн хэрэг, сайхан хэрэг байгаа хэрэг байна. Харин ч энэ чинь хүч чадал биш юм уу? Тэр варчны харт өөрийгөө өгөх юм бол тэр варчин оо энэ хэсэг цорох гэжсэн биш, цөмөрөх гэжсэн биш, элэгсэв байсан биш. Энэ хэсэгт нэг бариул хийчих юм бол энэ чинь санжаад унчихгүй юм байна. Оо энэ хэсэг жоохон үзмжгүй байсан бэл гой үзмжтэй болгоод гэх нь бурхны өөрийнх нь их мэдл биш юм уу? Эцний үгэнд хэлэхдээ тэр бидэнд хайртай уучраас хэдийгээр бидний амьдралд бүтлгүй зүйлүүд тохиолдсон эцэд нь бидэнд сайн байхаар сайн үлсийн төлөө тэр үнэхээр яадаг гэсэн мэлээ тэр төгсгөлийг үнэхээр сайн сайхан болгож өгдөг гэж хэлж байна. Аамен. Үүнд итгэсэн тэр нэг нь өрөгдөх болно. Аамен. Халлелуя. Захариягийн эхнэр Элисбетэс бас Йосипи ихнэр хожим нь Йосипи ихнэр болсон Мариягаас төрсэн хүүгүүд бол үнэхээр бурхан өрөөгцсөн, бурхан хаанчлалын төлөө үнэхээр дуудагцсан тэр агуу хүүгүүд болсон. Матай 11-р бүлгийн 11-ийг харвал үннээр би та нарт хэлье. Эмэгтэйчүүдээс төрөгсдийн дунд Есүс үүнийг хэлж байгаа шүү дээ. Эмэгтэйчүүдээс төрөгсдийн дунд баптистч Йоханаас илүү агуу нэгэн байгаагүй маа гэсэн. Харин Тэнгэрийн хаанчлалын хамгийн баганч түүнээс агуу лээ гэж хэлсэн. Итгэ Есүсийн энэ их багыг хардаг те ялангуяа бурхны Тэнгэрийн хаанчлах одоо их баг өндөр намыг хардаг тэр хэмжүүр шал ойлгомжгүй штэ. Яахан үнэхээр агуу нэгэн байсан уу? Байсан штэ. Гэтэл Тэнгэрийн хаанчлалд орсон нэг тентэр тунтар алхаж байгаа итгэгч нэгэн ч гэсэн түүнээс илүү агуу тооцогдно гэдээ яриад штэ те. Санаа нь эрхэм шүү гэж хэлээд байгаа байхгүй юу? Бид нар болохоор ч агуу гэдэг юу гэж ойлгодог вэ? Нэгнээсээ илүү хүчтэй, дээр гэж ойлгодог. Тэг чи би Тэнгэрийн хаанчлал энэ нөхөр энэнээсээ дээр, энэнээсээ доор гэсэн тийм ойлголт өрсөн байхгүй. Харин хүн болгоныг эрхэм гэж хэлээд байна. Эрхэм үн цэнтэй гэж хэлээд байна. Амен уу? Амен. Гэр бүлд эхнэр нөхрөөсөө юм уу? Нөхөр нь эхнэрээсээ би энэ хүний хувьд ямар ч үн цэнгүй байна гэж тийм мэдрэмжийг авах үед л асуудал үүсэж байгаа шүү дээ. Энэ шиг бас амьдрал дээр нийгэм дунд ажил хамт олон найз нөхдийнхөө дунд
Би ч ер нь хин жишээ баньштай гэж бодогдох үед л бид нар ганцаардлыг мэдэрнэ. Бид нар дээр нго стресс, депресс ирнэ. Харин би тавхныг нэг зүйлээр уриалхыг хүсэж байна. Хэдий жирийн хүмүүс байсан боловч Закария, Мариягийн амьдралд бурхан нэг агуу зүйлийг авчирсан нь энэ Есүс байсан шүү дээ. Яохан бол Есүсийг гэрчлэхийн төлөө төрж байгаа хүүхэд байсан. Харин Есүс бол хүн төрлөختний агуу золиос болж ирж байгаа бурханы хүү байсан. Тэгвэл өмнөөс хойш тэр агуу Есүс Христээр төрөгсөд болгон бурханы хаанчлаа үед хувьд бол үн цэнтэй юм. Тэгвэл энэ дэлхий дээрх амьдрал бид нар маш чухал үүрэгтэй байгаа гэсэн үг. Бид Есүсийг гэрчлэхээр энэ дэлхийд амьдарч байгаа хүмүүс юм. Эфес номын 2 дугаар бүлгийн 6-аас 8-ыг би тав хүн уншиж гээ. Есүс дотор биднийг түүгээр амьдуулж, түүгээр гэдэг нь Есүсээр амьдуулж. Есүстэй хамт тэнгэрлэг оршихуйд суулгасан нь Христ Есүс дотор бидэнд хандсан Бурхны нэгүслийн химжээлшгүй баялагийг ирэх үеүүдэд үзүүлэхийн тулд юм а гэсэн. Бид нэр дамжуулж ирэх үеүүдэд үзүүлэхийн тулд юм. Нэгүслийн учир итгэлээр аврагдсан нь та нараас бус биднээс биш. Харин Бурхны бэлэг бөгөөд үйлсээр ч биш тул хинч үл сайрхаг болно гэсэн байна. Амен. Бурхан хүмүүсийг нас хүс байр суурьаар нь ерөөсөө одоо ялгаж ерөөдгүм. Харин түүний хүсэл зорилгын дагуу тэр хүмүүсийг сонгож авдаг. Өнөөдөр Есүс Христээс хойш хэн нэгэнд одоо хуучин гэрээний үед хэн нэгэнд эд баялаг байгаа амьдрал нь их тунх байгаа дайсна ялж ивэл ерөөгцөн гэж хардаг байсан бол одоо өнөөдөр шинэ гэрээний үед хинд Есүс байна тэр хүн ерөөгцөн байна л гэсэн үг байхгүй юу? Өнгөрсөн 2-3 хоногийн өмнө манай найз манай гэрт ирэхдээ нэг юм ийм жижигхэн юм нарийнхан юм одоо модон дээр тий одоо самбар дээр бичсэн бичгтээ тийм самбар авчирж өгсөн. Тэг өглөөх тэр бид нар тэр бичгийг дахин уншижээс тэн дээр юу гэж яасан гэхээр In the morning when I rise, give me Jesus. Тэг? Өглөө сэрэх бүрт минь Есүсийг л надад өгөөч гэж хэлж байгаа юм. Ийм дуу байдаг шүү дээ. Тэгээд хин нэгэнд хэлж байгаа юм шиг тэм дуу ахгүй. Тэгээд энэ дууг зохиосон хүний хувьд тэр Есүс одоо үйлчлэл эхлэгээс өмнө нөгөө цөлд соригддаг шүү дээ. Цөлд нөгөө соригч ирээд сатан ирээд Есүст энэ дэлхийн бүх хаанчлалыг оо тэгээд өстой амар олон юм түнд ингээд амлдаг шүү дээ тийм ээ. Тэгээ яг тэндээс сэтж яахгүй юм. Дуу энэ дууны юу гэж хэлж байна вэ гэхтэр. Надад энэ дэлхийн өөр юу ч хэрэггүй. Хар ганцхан өглөөс ирэх болгонд надад Есүсийг л өгч гэж. Өнөөдөр шинэ гэрээний үе итгэгч бид нарт танд өдөр бүр Есүс байна уу? Тэ? Ямар ч асуудлуудын дунд таны зүрхсгэл дотор Есүс байна уу? Есүс байгаа тэр нэгнийг л ерөөгцэн тооцдог тэр цаг үед өнөөдөр бид нар амьдарч байгаа. Хэрвээ асуудлуудаа нүүр тулах үед танд Есүс байхгүй, Есүсийн нэрийг дуудах тэнхэл байхгүй бол та ерөөлөөс гатна байна гэж ойлгох хэрэгтэй. Хинч чамаг залуу гэж бүд орд үзэг харин итгэгчдэд үг зан байдал хайр итгэл ба цэвэр ариунаараа үлгэр дуурайл болоорой гэсэн. Итгэл гэдэг бол бурхны амлалтанд хариулах хамгийн зөв хариулт юм аа. Амен. Хамгийн сүүлд Мария гээ хэлсэн үг дээр санасан. Хэлсэн үгийн тань дагуу надад би илүүх болтугай гэдэг нь. Үнэхээр эзэн минь та тэр аврагчиг энэ дэлхий дэлгэхтэй хин нэгэн онгон бүсгүй намайг хэрэглэх гэж байгаа бол тэг онгон бүсгүй хэрэглэх гэж байгаа тэр нь би байгаа. Таны үг хэлсний чинь дагуу надад биелэг болтугай. Мария яагаад өрөөгцэн тооцогцсон гэж түүний садангийн эгч Элизабет жирэмсэн 6 сартаа байхад Мария нөгөө эзний хийсэн зүйлийг харах гэж Закариагийн гэрт яваад очив. Гэтэл нөгөө хөвлөдөг хүүхэд нь ингээд нөгөө хөдөлсөн Элизабет. Элизабет юу ч хэлдэг үлээ. Эзний минь ихийн дуу хоолойг сонсоод хөвлөдөг хүүхэд минь баярлан ингээд хөдлөж байна. Эзний амлсны дагуу итгэсэн
тэр эмэгтэй чи ерөөлтэй юм а гэж хэлсэн байхгүй юу? Тэгвэл Есүс байгаа хинч гсэн ерөөгцсөн хүн юм а гэж утгатай. Амен оо, амен оо, амен оо. Бидний амьдрал зөндөө олон асуудлууд байж болно. Өвчин зовлонгийн дундуур байж болно. Бид төр үнэхээр ойлгомжгүй олон асуудлуудын дунд явж яж болно. Танд өнөөдөр Есүс байна уу? Эннээс илүү өөр зүйл бидний яг үндэ хэрэгтэй юм. Хэрв танд Есүс байгаа бол үнэн мөргөгчд байцгаа. Өдөр бүр Есүстэй хамт бүгдээрээ амьдарцгаая гэж уриалж байна. Хамтдаа айсны өмнө залбирцгаая.